Сайн уу? Хай. Йоо, чи гинт ирэх юм аа. Чи гинтийн зүйл дургу юм уу? Одоо тийг хайчих юм. Ойлоо өс өнөөдөртөө тэрэлж орно. Наагур нэг чухал газар ороо гараа идэх үү? За, чийл мэд. Сууч. За. Гэвүү дүрээд их сандарсан уу? Харин тийм гайхсан. Би өөрөө нөгөө амар гинтийн юмд амар дуртай. Хаяа за төлөвлөгөөгүй юм амар гоё идэв шүү дээ. Тэгэж бодоод. Зойлоо одоо ер нь жоохон оройтцсон юм чи яаруу гараад тавьчих зүгээр шүү дээ. Хөө болгоомжтой. Болгоомжтой юм л да. Корон өөрөө явдал нь юм жоохон ухс ухсис явдалтай байна. Мотор сайтай. Зөөлөн дэвснүүт л угцлаад байгаа шүү дээ. Өөхөө. Чи сүлжээ дахиад л да. Шинэ жоохон өөрөө нөгөө характер нь юм. Хүүшээ жолоогоо бариач. Жолоогоо барьлаа. Урсгас өрчгөө. Яах гэдэг юм бэ? Яах гэдэг юм? Цонхоо, цонхоо, санаа зовоод байна. Жолоогоо бариач. Жолоогоо барил та. Ирчих юм уу? Ирчлээ. Охо. Хүүе. Яава. Хэрэлж явах юм уу тэгээд? Тэгэн штэ. Хүш би тэгээ ийм хувцастай зүгээр арай бариу юу? Харин би наадах чи мэдээд энэ Гранд Плазыг хажууг алтан гац дээр ирсэн байгаа зү. Яна хоол идэх юм уу? Үгүй. Энэ Хамтоо гэд уулын аяллаа явц байдаг байхгүй. Иш хоёул орё заяа. За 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 ямар гоё юм бэ? Чи надад хувцас авч өгчих юм уу? Шш, Зүгээр л намайг даг. Таны дараа худалдагчаа энийг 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 За одоо болно шүү дээ. Одоо болно. Хэд өмсдөг лээ? Би юу 41 өмсдөг шүү дээ. Ямар гоё том өмсдөг юм бэ? Энийг энийг энэ эдний limited edition загвар. Одоо Тийм хятадууд үү? мятадууд өмсөхгүй шүү дээ. Азууд зөвхөн монголчууд л өмсөн шүү дээ. Ямар гоё юм бэ? Энийг За одоо болно шүү дээ. зүгээрээ энийг За за би тэр саяны limited-ийг өмсөж гараад ирээ за. Хм? Яасан бэ? хэрэг гарвал хувцсны юмнууд намайг дуудаж болно шүү. За би чи балаараад байгаа шүү дээ. Яа, хүй хин бэ? Хүй яа, хүн айлгаа хайчих юм а чи. Юу хийгээд байгаа юм бэ? Цаашаа хэл та. Чи баруун цавин дээр юм гэх юм үү? За цаашаа юу хараад байгаа юм бэ? Бити хүн хичээгээдээ. Цаана хийж за би удахгүй өмсөд гарлаа за. Энэ гутал дагдаад яах вэ? Туслах уу? Их юу яах гэдэг юм бэ? Май нэг скип явах уу? Йоо чи бити ингээ хүн айлгаад байл та. Хүү юу руу хараад байгаа юм бэ чи? Боль хөөе. За за би хүлээж. За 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 за. За найз бэлэн болсон уу? За 3 2 1. Йоо, ёстой гоё харагдаж байна. Энэ тэгтээ айгу би дэвтэх юм байна. Тийм байна уу? Энэ араас яаж харагдаж байна? Йоо, үнэхээр хөрх харагдаж байна. Энэ энэ гоё Ой чи суулттай юм шүү дээ. бололтоо чи. Нөө чи бас нөгөө уулын аяллаа тэр амар гоё ихгүй наа чи. Чамгүйгээр яаж би нэх вэ? Өдгөр гүнийг ануух вэ? Сэтгэлийг хинтнэх вэ? Вау, чамд айгу гоё зөгч шít наад хувцас чинь. Ер нь юм хомтой өдр шиг юм уулын аяллаа явснууд жоохон баян царайтай хүмүүст илүү зохиомжтой байдаг шүү дээ. Найз тэгээд ийм гоё хувцас авч өгсөнд баярлаа. Явах уу? Хаашаа? Тэрэлж. Яна найзаа. Одоо цаг орой болсон байна. Тэгээд хоёлаа дараа болъё л та тэхүү. Юу яриад байгаа юм найзаа? Найз нь гэр зөхиолцсон шүү дээ. Гэхдээ найз нь маргааш өглөө эрт ажилтаа. Тэгээд Нараа. Өнөөдөр найзынхан гоё юм бити битэх үү? Юу идэх үү? Үгүй чи яагаад таам бэ бити? Найз нь Найз явахгүй. найз нэг түүл яг тооцоо хэл. Найз нь явахгүй гээгүй байна. Хоёлаа зүгээр л жоохон хоногоо хойшлуулчаа. Найз нь маргааш өглөө эрт ажилтаа. Хонно гэл анхнаасаа тохирсон шүү дээ нараа. Найз нь би гэр авцсан. Найзаа бити ганцаар дуу тэхүү. За найз нь аав ээжд хэлээгүй гараад ирсэн. Би маргааш өглөө тэгээ бас ажилтаа гэж би чамд хэлээд нь шүү дээ. Ойлгож чинь үү? Дараа болёо л гэж нь шүү дээ. Болчих болчих болчих. Үгүй чи яагаад таам бэ? Болчиход яа өөрөө таа. Чи өөр яагаад байгаа? Чи яагаад таам? Чи өөр арай яагаад таам бэ? Би энэ хямдралтай хахад нь хамт бас бараг тэгээ 600-ээс 450 болтол юм авлаа шүү дээ ингээл хоёлаа. Энийх хэд болсон юм? Хэд вэ? 139,300 199-ээс хямдраад 133 өгч мэ. Хүш чи яагаад таам бэ? Хөрцөө охин би чи чи яасан. Чи чи анхнаас ярьсан тохирсондоо байдг юм уу? Чи орны үнэ олж юмныг бол Юу яриад байгаа юм бэ чи? Чи чи арай ястаа тоглоомтой гараагүй юу? Үнсийг уушлаа. Үнсийг. Хүүе, хүүе тулгаа чи ямар ичмэр юм бэ? Хүү амтаа харлаагүй. Үнсээ. Чи яагаад байгаа юм бэ? Нараа, найз нь гуйж штэ. Тэгвэл хоёлоо зүгээр энэхүү юм дээр нэг амарч идэх үү? Найз нь 2 3 цаг зарцуулж идэх үү нараа зөв юм. Тэрж мэрэлжээ болчих. Тохирё. Юу шиг бичил орё идэх үү? Чи чи надтай юу тохирох гээд байгаа юм? Чи намайг хин гэж бодоод байгаа юм бэ? Зайсаар. Нэг бол хоёлоо мэг крон суугаад зайсангийн секс зон орё л та төхөө. Уушлаарай тулгаа би чамайг штэ эрэгтэй найзаа л гэж боддог заа юу. Найз найз чиг. Хүүе. Үнсээ нараа. За болоо би тоглоомтой. Чи чаас хөөрцөн. Би өөрийнхөө гойцсон чи өөрийнхөө гоё яваарай заяа. Хөөрцөн охин бэ. Бити дөрөвдөө дундаа ороод ороо заяа. Байна уу? Аа, чи энд Байна. ирсэн. Хай. За юу вэ? Найз хэд өмсдөг лээ? Найз нэг гой гутал арчаа да. Хоёлоо нэг найз нь амар хэцүү юм болчиход байна. Хоёлоо нэг гой агаарт гараад жоохон сэтгэлээ удлаа төхөө. Найз нь гоё ч та Джессика. Бит маялаад л та. За. Чи бороо ороод өвөл болоод намайг санана за. Яана бүр нэвширсэн арх тамхины үнэртэй крон өчөөд юугаа утсан юм бэ? Үгүй надаа кронтноос цаалцсан олдсон заа чи. Хүй хүй яагаад байгаа юм бэ чи? Хүй хүй худалдагчаа. Нараа яагаад байгаа юм бэ? Чи олон төрлийн нүдэн дээр намайг цоглоо. Зүгээр ороо зөө. Ямар ичмэр залуу чи тулгаа? Нараа үзхүү. Хүй чи ямар үзхүү нараа. Чи ямар шалчхансан юм бэ? Чи өөрөө битээ шилжчихэн зөө. Чи явда. Ой би таад байгаа юм уу? Чи явцсан байд. Би таад байгаа юм уу? Чи өөрөө алга бол өө. Би танаад байгаа юм уу? Би чамайг хармааргүй байна өө. Би чамайг хармааргүй чи түр гарцсан байдаа. Йоо, чи өөрөө гар хөөе. Би чамайг гарсны дараа би удахгүй гарах гээд байна. Яана чи наа өмсөн увсынх мөнгийг өгч чадахгүй зогсоод байгаас хүнээс мөнгө хайгаад. Яана. Би өөрөө төлчин за. Би өөрөө төлчин за. Чи өөрөө гарах та. Яана чи ямар муухай хүүхэн шиг юм бэ? Хүүе. Үсрээлийг пүрүүстэй залуутал нийлнэ штэ чи. Өнөөдөр хамтран ажилласан брэнд бол Хамтаа брэнд Mongolia дэлгүүр дээр ирлээ. Тэг янз янзын урамшууллууд зарласан байгаа юм байна. Энэ доор харагдаж байгаас коммент нь та нар урамшуулаад хараа сонирхороо. Хамтаа брэнд Mongolia гэсэн одоо пэйж руу орох юм бол хангалттай одоо хямдралууд нь харагдах ба та бүгд. За Хамтаа брэнд Mongolia гэдэг энэхүү пэйж нь албан ёсных нь пэйж юм биш манайхан. Тэгээд зарим нэг пэйжүүдээс андуурах тохиолдол гардаг гинэ. Хамтаа брэнд нь бол одоо хятадын брэнд юм байна. Тэгээд нийт дэлхий дээр 600 гаруй франчайз одоо дэлгүүрүүдтэй юм байна. Тэгээд янз янзын хямдрал урамшуул зарласан юм байна. Нэг пүүз авчлаа, нэг өмд авчлаа, нэг подолк авчлаа. Тэгээд өмсөд үзсэн маш эвтэйхэн, бид эвтэйхэн мөртлөө үн боломжийн санагдлаа. Харьцангуй уулын брэндүүд дотор харьцуулахад. За тийм байна да манайхан тэгээд сонирхоороо. За нийт тэг Улаанбаатар дөрвөн салбартай маань албан ёсны дэлгүүрээс нь худалдаа авалт хийгээрэй. Буух үзэндээ буцах хаягтай энэ доор ингээд харагдаж байгаа шүү манайхаа. За хамгийн их хямд үнийг албан ёсны эрхтэйгэр өргөн сонголтоор идэх өгж байгаа юм байна. Хамтран ажилласан Хамтаа брэнд Mongolia ла MFTV ла баярлалаа баяртай. Та чи зүгээр дуу яхаа өөрөө би мэд. Таман идэж он бүгд намаа мэднэ.